Нэгжийн хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбоотойгоор одоо орон нутагт багийн иргэдийн нийтийн хурлыг зарлах асуудал гарч ирж байгаа. Хуучин хуулиар бол тэргүүлэгчд зарлцдаг байсан. Одоо ингээд он гараад 1 сарын 1-ээс хойш тэргүүлэгч гэж байхгүй болчиход байгаа. Тийм учраас ямар субъект одоо энэ багуудын иргэдийн нийтийн хурлыг зарлах шийдвэр гаргах вэ? Энийг яаж зохицуулж байна уу гэсэн нэг асуулт. Хоёр дахь асуулт нь нэгжийн хуулиар бас орон нутгийн иргэдийн хурл концесс гаргах юм эрхтэй болчиход байгаа. Тэгэхээр үнийг одоо концесс гаргах энэ журам, энэ үйл ажиллагааг нь ямар хуулиар зохицуулах уу, ямар хуульд нэмэлт өөрчлөлт оруулж явах уу гэдэг ийм хоёр асуулт. Хэрлэг. За, Бямсруу засгийн газар ирэх газрын дээр 82 Нарматын гүшүүний асуултанд хариулъя. Багийн баг хорооны иргэдийн нийтийн хурлыг зарлах талаар одоо засгийн газар тологдсон нутгийн өөрөө удирдах байгууллагад мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх гэсэн одоо энэ үргийн хүрээнд ковидын нөхцөл байдлыг харгалзаж үзэж байгаад бид нэг тодорхой нэг хугацаа тогтоогоод одоо энэ зохион байгуулахыг сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд зөвлөх байдлаар зохион байгуулад явчна гэсэн одоо ийм бодолтой байгаа. За, тэгээ эхний хурал зохион байгуулагдаад энэ шинэ эрх зүйн зохицуулт хэрэгжиж гисэнтэй холбогдлоо эхний одоо хурал зохион байгуулагдаад явсны дараа бол тэр хурлаасаа дараагийн хурлаа зарлаад ингээд явчихэ. За, концесттэй холбоотой асуудлыг бол концессийн тухай хуулиар одоо процедурын тодорхой заасан байгаа. Тэгэхээр эрх нь хэдийгээр олгож байгаа ч гэсэн одоо энэ төсөв санхүүгийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын зөвшөөрлийг аваад энэ сангийн амттайгаа яриад хөрөөд ингээд намжиг хаад байгаа юм байна. Ажлын хэсгийн гишүүд сая Урангийн Бямсрын засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга, Нэргүй Мягмар засгийн газрын хэрэглэх газрын хууль эрх зүйн газрын дарга, Пүрэвийн Зоригтбаатар засгийн газрын хэрэглэх газрын орон нутгийн удирдлага зохицуулалтын газрын дарга, Пүрэвчүүрийн сайн зэрэг багам. Сайн зэрэг алгаан. Энх хот Зоригтбаатарын энх хот сангийн яамны хууль эрх зүйн газрын дарга, Мэжид төржийн Санжаатар сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын төсвийн зарлагын хэлтсийн дарга, Бямбарагчаагийн Тэлмэн сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын төсвийн орлогын хэлтсийн дарга, Гамболтын Золбоо сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын төсвийн нэгтгэлийн хэлтсийн дарга. За, Батөмрийн энх хоёр гишүүн асуулсан.